Бурхан түүнд бус хүрчүүдийг байлдан дагуулах хавьяасыг харамгүй заяажээ. Гэсэн ч тэр хэзээ ч жинхэнэ хайр байдагт итгэдэггүй. Би энэ мэдрэмжийг хэзээ ч мартахгүй байна. Алгебрын товъё, Менделеевийн төлөв системийн бүх вариантыг цээжээр мэддэг хэрнээ нэг л зүйлийн тухай ор тос мэддэггүй тэр таалагдсан эмэгтэй хүнтэйгээ үг солихыг бүүхэл ойртож чадахгүй. Тэрнээс шударга уянтай залуучуудаа тийм. Харин тэр бол зүгээр амбиц, ашиг сонирхол, баталгаат ирээдүй. Тэрний хувьд бол бүсгүйчүүд амжилтанд хүрэх түлхүүр. Би та хоёрт үнэхээр хайргүй. Намайг уучлаарай. Би та хоёрыг зөвхөн ашиглаж байсан. Энэ залуус бол найзууд. Найзыгаа телевизээр Тэд хайр дурлалд өөр өөр гэсэн дутагдaltaй ханддаг. Харин ямар нэг юм болвол битгий гайхаарай. Амжилт! Нэг өдөр нэг цагт залуус ид шидийн нүдээс шингээсэн захидал хүлээн авлаа. Хайр хэмээх агуу гайхамшигт зүйлийг доромжилсан тэднийг бурхан шийтгэсэн үү эсвэл тусалсан уу? Хурийн ухаангүй болсон мэт аймшиггүй тэнэг үг яриагаар бусдыг цочирдуулах гайхшрал. Би ганцаараа ч биш. Бусдыг бүгдээрээ л өрдөж харж ирсэн заяа. Ахиж хэзээ ч эмэгтэй хүн ойртож чадахгүй болсон гутар цүнхэл бүсгүйчүүдийн ертөнцөд хэтэрхий үлдэрсэн гүн шок эцэстээ галзуурал. Хоёрдугаар сарын 14-ний өдрөөс өмнө жинхэнэ хайраа олохгүй бол үүрд азгүй ганц бие залуу байх эсвэл аз жаргалтай амьдрах хоёрхон сонголт тэдэнд бий. Тэнгис өргөө суумгийн дэлгэцнээс Валентины захидлыг уншаарай.